За тэгээд төвчлгийг үзэж байгаа. Энэ өдрийн мэдээг та бүгэндээ төвшүүлье. Өнөөдрийн бичлэгээр гэдүүлээ. Интернет кафе симулятор буюу одоо интернет кафе гэдэг нь одоо PC хэлж байгаа. Та нар нь бодож ирсэн үү? PC ажиллуулах нь ер нь хэр ашигтай авах вэ? Ер нь тий. Юу яах вэ гэдгийг нь бодож ирсэн та нар. Өнөөдөр хэдүүлээ PC ажиллуулах одоо яг хэр ашигтай байх нь үгүй. Ашигтай байх уу? Уку харна. Тэгээд эхэлцгээе. За тэгвэл хэдүүлээ нэрээ өгцгөө. Нэрээ юу вэ гэхээр Mongolian eSport. Ай. Монголч шилт. Оо, Багтүнс. За Монгол заа. Монгол зис бо. Монгол зис спорт. Яа яа. За старт. Атай this is the hotel room you rented for. You can eat food or sleep here. You can follow the sign on the screen to reach the workplace. За энэ болохоор миний одоо ингээд орсон цошид бодлын өрөө гэж юм. Тэгээд би энд идэж бадлан хоол идэж бас унтж олон. Тэгээд сайныг дагснаар өөрийнхөө нөгөө нэг ажиллах газрыг яаж болно нэ. Оо nice. Гэн цаг байна. Цаг яваад эхэллээ. Окей, өрөөгөө сонирхцгоо. Энэ нэг миний ор байна. Ийгэ дараа дунтна гэж байна утх бай. За нэг юм орон. За тэгээд энэ бол юм алга. Энд оо би үлсэж өглөө. Үй. Ноо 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 миний галтгаа гэнэ. Миний галтгаа. Галтгаа байхгүй юм оо энэ шүү дээ. Хөргөх чалээ, хөргөх. Шүл угаад. Яа за за за. За би 20,000 доллартай эхэлж байгаа мэн. Тэгээд утгаан. Тэг гэр маань бол нэг тийм өөр юм бол алгуу тий. Хөлд мах ямар ч юм ах байх. Дандаа билимар бол. Та. Яа мооч хаяга байгаад байгаа юм байна. За. За миний 0 байна. Сойд байна. А за за. За тэгээд үлээ манай ажлын газар тэнд авшиг үү. Тэг ажлын газар л гоё явцгаая. Үй үй үй. На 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 на. Оо шатар бох юм шүү. Дөрөнөн дөн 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 ёо би ямар гоё гарч ирсэн. Аа гоё гарч ирсэн. Дөрөнөн дөн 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 дөрөнөр. Ноо хүмүүс э? Яа сайн уу шоо? Юу нанда? За бай паун хөдөлж аваар гэнэ. Keyboard. Э? 500 долларын keyboard гэнэ үү? Ой, чи бүр амар хулгах залуу энэ. Ганц keyboard 500 доллараар зараад байгаа. Миний PC аа энэ ойнд шүүд. Cargo аар яг нэг л болохоор cargo-гоор ирж байгаа миний. Oh my god, миний PC-ний газар ямар ямар муухай юм бэ? What? Ямар муухай юм бэ? Үй. Үй. Bro. Хо baseball-ын цохор байна. Үй энэ бүр суудлын дээр нүртлээ үү гэж. Үй цэвэрлээ. Яа цэвэрлэхгүй л хог авчлах нь. Болохгүй шүү дээ. Why you bully me, bro? Why you bully me? Ана шүүр байна. Шүүрээр шүүрдчлах нь. Аа за за за. За зүүрээр шахаа шүүрднэ. Хөө би ийчээ цааш гаршлах юм уу? Why you bully me? Биста. Окей. Талгаагаад. За энэ миний компьютер байна. Чи мэдээч. Би хүрэ. Хүй, шүүр хачиж юу? Миний шүүр ва? No. Би энэ шүүр ийш өн гацсан уу? Миний шүүр ва? Oh my god. За, за тэгээд тинт гарч ирсэн гэж. Йоо! Амьдса. Gamer play and мэн гинэ. Тоглоод тэгээ ял гинэ. Тоглол тэгээ ял гинэ. За, түүгт одоо энийг нэг газар үлгэнэ. Сквал гаднаа ч үлгэжлэх юм уу? Энд ч үлгэжлэх юм биш. Аа, нэг гоор чирэн готл нэхгүй харагддаг тий. Аа, яа яг энд. Хм, nice. Юу? Шинбэ. Оо, юу
Айгүй болчлаа шүү. Баяртай. За тэгээд компьютер ашиглацгаая. Компьютер дээрээ суугаа юу байгааг харцгаая. Миний өөрийнх нь компьютер бүр ямар муухай дугаар. За. Окей. Нилээ хурдан гооч. За, түн готлоо. Замаа зор. За, намаа зор юм шиг байна. За тэгээд энэ болохоор computers Монгол Z Sport яа миний дэлгүүр дуутлаа. За. За тэгээд хэдүүлээ нэг юм price list гэнэ. Бо hot dog гэтэр гэдэг ш. Юу вэ hot dog $26 ч гэж. Юу вэ бүр? Пахин тоглоомуудын нь үн юу вэ? Бүгд тэрэ $300. What the hell bro? 700 мянга төгрөгөөр зүгээр. За за. Үчирхтэй. Житүү 6. За, жита 6 юм байна. Half-Life. FIFA. FIFA. Cyberpunk. Minecraft 2. Йоо, энэ хэрэг хүмүүс энэ хэрэг энэ одоо юу Creeper юм ааш. Yeah, тунгатлын Zarvel Avenger. Oh my god. Witcher 4, Warstar, Midfall, Last of Us, Last of Us. Part 2. Piablo. Count-ы 2.3. За. Bug Royale. За энэ болохоор Battle Royale юм шиг. За, ерөөдөө бол одоо орчин үед бол Battle Royale тулмууд айгүй их бодолж байгаа гэхдээ Battle Royale тулмууд алдчих авъя. Одоо энэ Counter удалдаад авчи. Өөрчтөө Minecraft удалдаад авчи. Үмцөтэй чита 6, чита 5. За. Тийм тэн готлоо хэдэн тоглоомтой болчлоо одоо компьютер харья. А за энэ Amazon байна. Amazon-оос за компьютер кейс гинэ. Arcade machine. За компьютер кейс төр. This is the best profile mode. Look it cooling is very good. Окей, за энэ төр компьютер кейс гэ зүгээр компьютер байхгүй юм уу? Сандал байна. Game console байна, headset байна, keyboard байна, mouse байна. Laptop байна, monitor байна, ширээ байна, poster байна. За, түүгтлээ. Computer case гэсэнд нь зөвөр бүхэл бүтэн компьютер аа мэн. За, энэ болохоор ингээд it can play all the games enabled on the market at high settings дээр бүгдийг нь тоглож болно гэж байна. За, за энийг хөдөлтөж яв. Энэ бүгдээрээ болох юм байна. За. Йоо, энэ ара энэ хүн сайн энийг хэдэн доллар гэж зарчлаа. Биш тэ эн яг эн keyboard саний нэг хүн хэд гэж зарж байла би харат. Аа хэн хэд юм? $500 гэж тэ энийг авна. Баярлаа. Энэ арай хэмтэх юм байна. Amazon-оос сахилсан ч амар үнэтэй юм байна. Йоо. За. Миний ачаанууд төрсөн үү? Оо. За ширээ. Маа ширээ маань ирсэн. Яа, яманы маус ээ. А маус тавьчи. Окей. Э дээрээ тавих юм. За дээр тавьчи. За. Одоо тоглоомнуудаа бодлоод авцсан. За одоо нэнэ. Оо, онгорхоо шүү. Манайхан онгорхоо шүү. Everyone ороорой. Манайхан онгорхоо. Манайхан онгорхоо шүү. Тэр юу вэ? Манайхан онгорхоо шүү. Манайхан онгорхоо. Орж хөссөн тоглоомоо тоглоорой. Тоглоомоо тоглоорой. Тоглоомоо тоглоорой. Үу сандлахон орцчих. Сандал сандал сандал. Гэл сандлахгүй л яна яна яна. Тэгээд синс гэж юм. За синс юу нь хэрэгтэй гэхдээ одоохондоо бол хэрэггүй. За сандал. Босс чирай. Геймер чир. За, жоо хэмтхнаас нэнэ. За, босс чирийг авчи. No. What the hell? Ми компьютер яач вэ? Яй, за, яй. Гой харагдчих вэ? За, алхам. За, одоо ер нь унтах цаг болчихжээ. Орой болтол юм ачиж. За гараад дөө унтэ дөө хөдөлөө байшин л гооч чи. Яа өглөө ортол унтна. Яа жоохон дуруу муруу сэлж шүү бай. Яа сэрүүл юм жоох чимээ. Яа за за. За нэг юм итчихээ да. Яа. Та
талах гинэ. Donut за donut хэвчээ. Тэрэнэ. Ой ой ой. Пэ. За манай биш онгорхоо. Онгорхоо. Онгорхоо шүү. Яа. Ой. Ой юу хог вэ ой? Ой. Ой. Пэ. Зоо. Хуу орж ирсэн юм уу? Юу вэ ой? Чүслээ тэгнэ. Маас бүрдсэн. Энэ юу вэ? Би дэлэх замш тавьсан шүү дээ. Оо за за одоо ингэ бүрдэж байгаа шүү. Ваа! What the hell bro? Одоо хүн орж ирээ ш. Энэ юм бэ ой? Цагда. Цагда. Оо хин бэ ой? Оо чи юм бэ ой? Оо хин бэ ой чи? Хоолгаа шиг гэж мэтэд хин бэ ой чи? Оо цогш ой. Хөө. Йоо. Цогш. Оо за уушлаарай энэ хүн баг шуушлаарай. Баярлаа манай бүсийг өрөвшүүлж байгаа баярлаа. За энэ хүн юу тоглох нь арай. Охохохо. Энэ их гэж энэ ч үнийг яад байгаа юм чи юу? Юу дэлгэцэн эргүүлээ харуулсан. Oh no. Өнөө үуч байхгүй л зүй. Ой мөнгө өгсөнгөө ой. Оо мо ямраа чи мөнгө өгч ө. Оо. 93 доллар авчлаа. Тэр чи мөнгө дэлгэцэн би эргүүлээ харуулсан шүү дээ. Oh my god man. За. За манай бүсэг хөрвүүлээрээ. А за чи орох чинь үү? За ороо. Come in, come in. Оо энэ хогийн шүрэг олдулч. Уучлаарай. Баярлаа. За 11 цаг болж байна. Хаас. За юу авах нь? Юу юу төлөд байгаа юм бэ? Minecraft төлөд байгаа юм уу? Үнэрэв. Юу Я хууре. Дэлгэцийг авчаад байгаа юм а би. За мөнгө өгөх нь үү? Чи мөнгө өгнөс тэ. Эмхтэн хүн байна да. За 43 доллар үзье баярлаа. Би дэлгэцийг авчаад за нэг өөр тоглоом бодлооч гэдэг юм уу? Жохон свинс минсний ас юм авахгүй бол тэ. 32 градус гэнэ үү? Бүх. Свинс ав. Муссай, свинс авсан шүү хүмүүсээ. Ороорой би ганцхан компьютер дэж гисэндэн манай. Компьютер бүрэмэр сайн тийм болохоор та бүхэн манайхаар үйлчлүүлээрэй. За чи орох чинь үү? Одоо би дэлгэцээ чи авахгүй. Оо yes. Гэрэл ирлээ. Май гэрэл мэн. Май гэрэл. Оо яа яа. За энэ тэгэд нэг. За энэ хүн юу гэж байна? Oh my god. За болчлоо. За мөнгө өгнөстэй те. Мөнгө өгнөстэй те. Өгнөстэй ой. Оо 160 да. Пүүх юмрэмэр юм авчихва. За өвчлөлэрэ өвчлөлэрэ. За мөнгө өгнөстэй өвчлөн. Чи нэг хэдэн секунд тоглосон л та. Гэтэ. Бас наа чи бас тогны мөнгө авч байгаа штэ бас. Мөнгө өгнөстэй. Аа за за 70 доллар. Арай бага ой. Арай баг юм шүү. Хөө. Арай баг юм шүү. Хөө. Хөө. Жох их мөнгө өгч юм эдөө. Дөө байхгүй л зү. Хөшлөлөрөө. Чи юм бэ? Хөө. Хэмэвч. Таалцсан болно үтгэш. За хэдэн хүн орж ахшгүй байна. За ёо энэ харвас баянгар. Яа тэр зүүс хүмүүс юм араад гар харвас баянгар. Яа. За суугаарай. Тэгэл PUBG тавлчих. Нөгөө чи өргөжлүүлээд өргөцс төгсөө. Оо. Чихвчээ зөөхгүй юм шүү. За боо моо томтой алдалтай. Яа мэрэ. Йоо.
Энэ хараас удаан тоглож мөглөд. За. Тэр компьютер дээр сууж өөр юм бэ нүггүй юу хари FIFA ша. Зөвхөн ч мөнгө өгнөс төгшөн. Өгшөө мөнгө өгнөс төгөө. Яа 280 доллар ээ. Чи nice шүү. Хин их хулгач юм. Яах гэдэг энэ одоо? Жорлон байна. Миний одоо тэр хаалм хаална хаагдт юм уу? Йоо, зөө гараа явж ийн хүн. Хөнгөө өнөстэй. А 70 доллар цаана явах байх. Өгөхт ямар баг юм бэ? Өгөхт ямар баг юм бэ? Оо. Чи бас явах гэдэг. Чи бас явах гэдэг. Би бүгдэж зодчих чи. Цагтаа зодчих болох ус. Оо. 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 Тэнтэн хүм манайхраа орж ийн. Оо. Орол оролтой ч үе. Чи одоо ах гэдэг. Тэр отаг очсгөөн зодчих идэгш. Энэ чихвч түүгэ тоглож ач би энэ чихвчийг бас мөнгөөр авсан шьт. Мөнгөө өгнөс төвэй. Би юм эрэхтэй мэт хамаагүй зодсон шүү. За за. За тэгээ энэгүй бишлэх юм аа үдсэн да бүхэндээ маш их баярлаа. Тэгээд бисигээ ерөөхдөө бол хаагцаг болчих. Тэгээд тэгээд хөвч шиг үдсэн да бүхэндээ маш их баярлаа. Тэгээд би та бүхний хүсвэл хэрэг хэрэг хүсвэл энийг бас олон эпизод явуулж болно. Тэгээд хэрвээ үргэлжлүүлэхийг хүсвэл доор үргэлжлүүлгээд гоё комент чийд гоё байгаараа. Тэгээд ямар ч юм PC-ийнхээс л нэг юм ганц PC-тэй суучих юм байна. Эдэрийг цаашаа өрөөнд нээж олон бүр хоёр дахь оруулах юм байна. Тэгээд энэ хөвгөл хүмүүс нь баярлаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн. Хүй. Чим бий. Хүй, хим бий. Миний хулгайч шүү дээ. Чи яах юм харь. Ари юм хулгайлах юм биш үү? Хөө. Тэч та чихвч авчлаа шьт. Хөө, наа чи миний мөнгөөр авсан юм шьт үү? мэдчихэв чи юу хөө оо бүрний гарсаар мулгалцаа авчих нь ой муу харин чихчих хөө ашиглахгүй байгаа ч гэсэн дэж бас мөнгөөр авсан шттэ. Аа тэгээ нөхөө бичлэгээс нөө бүгд баярлалаа. Тэгээ таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe өчлөөрөө тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай залуусаа. Peace out.